За зулаа. Зулаа намаа хоёр маань үлдсэн ирлээ. Тоглоом моглоом яах юм бэ? Нөгөө хоёроо зүгээр гоё. Дасгал те сунайлаж мунайлгаад яачих вэ? Сунайч нэстэй тэгээд нэрээ аваарч байгаа маас тэгээд. Бид нэг амар сүртэй шээ пост марафоны хоёр ирлээ мэт л гэлээ. Тэгээд чи таарэ бом яачих вэ гэд. Ууч мөдөө тий. Таныг орж ирэнгүч бас нэг гоё юу бэлдээ гэд нэг сюрприз бэлдээ гэд. Тэ бас болчлоо. Тэгээд бид нэр ингэсэн ахгүй дундаасаа мөнгө усгаад энэ хоёрт мөнгө өгё гэж болоо. Таач огны хайсан найзаа гэж тийм. Энд гэхдээ яг энэ санааг би төвшүүлсэн чинь бид нар дөрүүлээ дургуй гэсэн юм байна. Тэгээд би төвшүүлснэ би өөрөө ч сайн дургуй гэсэн. Тэгээд хамгийн сүүлд нь яа хаадаг байл гэсэн нь бас уулчлал. Хамгийн сүүлд нь яасан ахгүй за за угаасаа гайгүй юм чинь дээр орцсад энэ хоёрыг дээш нь л гаргах чий даа. Тэгээ одоо та яа дээш гарах уу? Энд яа суулгах уу? За энэ хоёр нэг энэ хоёр бас ямар юм суулгах нь бас үгүй юм бэ? Энд нараа ям зэрэг тоглоомод байгаа. Бид нэг байх уу? Хани аавэр аав зэрэгтэй байлаа. Яг их хэсэг өмнө. Энэ тооч байлаа. Тоглоомд нь нэрийг бичсэн. За. Захин. Зодоо зодоо нэг явчихсан. За одоо ви нэ за одоо одоо. Чи бүгдээрээ тоглох юм. За. Яа цэнзэр. За огт юм ярихгүй. Яривал хасагдана гинэ. Хэн бичсэн? Огт юм байхгүй. Төвшөөр ажилласан. Төвшөөл. Гэхдээ чи яагаад бичсэн юм бэ? Тийм. Гэхдээ чи яагаад наад чи юу болж ирсэн? Ха? Я би яг хотхоо нэ байш хани байш байш. Дэлгөө нөө байш байш. Юм ярьж болох юм ч одоо ч зөндөө юм ярьнаа угаасаа. Огчин. Уу энэ утгач ямар ч ирэв юм уу? Амар хүчтэй ингэх болох юм наа. Гарын байна шоу мэй донтинс. Оо ганцаараа ярьж яамаа сайхан юм бэ. За эдгэр чинь нийлээд нэг утсан бид өглөөний хийсэн ш чам. Энийг бити юу яагарэ? Эм чинь мэдчих шүү хараа. Наацсан хараа штэ. Стигэд яг дуугүйгээр караоке дуулах юм уу? Аа. А тэгж нэ. Тосол яав тэрэгтдэг гэж. Олдож ирэв. Оо тэрийг бацаа. Олдож ирэв. Йой. Төсөл төсөл гэж. За энэ гуравч бас гоё гүрэх юм аа. Ямар хайр гүрэх гурав. Йой. Энэ хоёрч наад. Манай хоёр зөвч. Гур энэ шууд авахгүй. Хоорондоо ярих авахгүй аваагаар. Хоёр харьцаа үүсгэж. Тэг харьцаа үүсгэж чиж. Сайн олдож ийн үгүй явж гэж. Санаандгүй ярьчлаа шүү. Тайлбарлаж дуулнаа. За би. Чи надлаа хэлээд би ойлгоч. Хоёр эмгхтэй байгаа юм чи одоо эрэгтэйгээс эхэлсэн дэр байхаа. За намоогоос эхлэе. Намоогоос эхлэнэ. Намоогоос эхлэе дараад нь. Хамгийн. За намоог дэмжиж өгье. Хуй. Сэ цаа гэсэн үг юу? Аяс оч болж байна. Хамгийн бэт бэт. Аа. Дуулаад байж тээ. Чи хамгийн байд бол чи бол хамгийн байд. Уу наа наа. За, гой дуулж ш. Чи нө дүрт ясна. Аа, огцгаа. Чи дүлүүлж хатаа. Чи одоо байд байх гэдэг.
아, 언제였어, 임마. 아하. 하르차가 쇼. 어하, 아, 진짜. 야, 나머지 왔을 거야, 어떡해. 아, 난 술. 아! 예, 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 예. 아! 아, 진짜. 이제 아프다. 예, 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 예. 예, 예, 예. 아, 느끼네. 야, 근데 이게. 열어, 열어. Я на то ван симбру интригиач. Я на ван симбру гаж. Ван симбру штэ. Тэр ван симбру дээр инхим штэ. За автэр хилэрэ. Автэр хилэрэ. Баяр баяр цингэл ван симбру. Ван симбру. Ван симбру. Яй штэ. За симбру цингэл гэдэг. Торох шиг зөөлн дил бэтэр квэтэр. Квэмо. Тэтэй тэлээ. Аа. Аа. Энэ ялж чадах ёстой шүү дээ. Уу харин явъя явтал уурахгүй болохгүй. Харин. Аа за тэгвэл асуулт асуугаад аа тэгэд юу? Хариулж тань. Аа за тэгвэл ингэ. За тэгвэл нэг нэг супер асуулт. За тэгээ тэгээ тэгээ. Анхны хайр чинь нэр хэм бэ? За. Одоо нэрийг дүрсэлж үзүүлээд хэлнэ. Тэгээ бид нар нэрийг олно. Өндөр Шэ нэрийг ихтэй дэж штэ. Өндөр магнит зурсан. Магнит чи камер гадаг хэрэг. Магнит чиг үү? Магнит. За байж за. Нэргээд авч. Итгэн итгэнгүй үгүй үгүй. Сонс гээд. Чиг чиг. Сонс гээд. За. Зула. Зула төрнөм. Анхнаар. Аа. Нэрийг нэлэх нэ. Чи хэлээ штэ. Яса чи нэрийг нэвтсэн үү? Чи нэвтсэн үү нэрийг? Аа. За. За, зүрх. За. Чи. Би. Аа. Цэцэг нэмэх сүмд. Сүмд. Яс ус. Яс ус. Йоо, та. Яс ус. Яс ус сүмд явчихсан байна. Аа, юу вэ? Би шиг бүгдээр нэр олох гээд байгаа юм. Харин тий. Зула. Аа, зула. Хам, лам. Лам, лам, лам. Чи лам адислсан. Чи адислсан. Адислаад байсан. Адислаад байсан. Ариун. Ариун.
байжгаа, байжгаа. Энэ их гоё болчих. Адилслсан. За, за. Зодоо дээр нь адилслсан. За, юу? Арука, арука. Арука. Биш, биш, байжгаа. Би таах гэдэг нь. Намаа байжгаа. Зодоо. Ийм юу юм бэ? Адилслсан. Адис. Мэрэг түүнтэй. Ариун. Адис. Ариун цэцэг. Биш. Дайчилт. Ариун цэцэг бол намайг заач штэ. Надад бол байгаа мó. Өөрөөр чи тайлбарж болохгүй юу? Өөрөөр тайлбар. Өөр юу юм? За эхний үеийн бичих. Арай. Өө бичгүй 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 бичгүй. Хим бол чи яаж хогийн юм бэ? Энэ юу гэсэн үг юм бэ? Адислах. Би өгөөтэй штэ. Зүрх сэтгэлээ шидсэн. За, чиний яа нэг тайлбарлаж чадахгүй гэж юу? Би бол дөрхөн тайлбарлал надаа. Юу хоёр залгаа, хоёр хөхтэй юм уу? Нэг л. Аа, гэгэнэ. Гэгэнэ, гэгэнэ. Төгчин үү? Тавлан, тавлан. Тавлан. Зүрх сэтгэлээ гуйгаа. Аврач, аврач. Гуй ингэж хамаа. Нэг хүн ингэж бүр өгөөд нөгөө хүнээ тэгээд авангуутаа баярлаа би ингээ нэг чи өршлөж авч явна гэдэг юм. Үгүй үгүй үгүй. Яг чи нэрийнх нь овхыг хэлээд байгаа. Нэр шүү дээ. Анхны харих нэр шүү дээ. Тийм анхны харийн нэр хэмбэ гэдэг. Тэ өөрөө тайлбарлаа бид нар нэр олсон шүү дээ. Гүү гүдэг. Маар үгүй. Хулан хулан. Үгүй. Халуу. Юу юм бэ? Нам уу? Нэг амтан шиг юм гүгээд байгаа байхгүй юу? Үгүй. Ивэр ивэр ивэр. Үгүй. Яг биш. Аа, нэг ганц юмтэй юм мөр үү? Бони бони. Үгүй. Яма яма яма. Хашиг. За ишиг. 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 А ийм шиг. Аа. Ийм шиг хийсэн байж таа. Ивэр. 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 Ингээд ирэх гэдэг юм биш үү? Аа. За хилчих шүү дээ. Баярлалаа. Баярлалаа. Одоо чи хинээр нэг асуулт асууж штэ. За тэгээ. За. Биш тэгээ. Миний уусаа одоо дуу хацсан дуу хэлсэн биш тэгээ. Амар хэцүү мэн ачаар нь. Эхний уусаа яаж болж байгаа юм бэ? Тэгээд байгаа байхгүй юм. Аа, эгээд ажиллаадлах юм. Тэгээд тоглоомд хүн ордог юм байна. Хоол идчихэж байгааг бичихгүй юм чинь зүгээр зөв. Үгүй ийшээ суу. Энэ дутаа гэсэн. Бичсэн тийм. Бичсэн. Бичсэн тийм. Аа амаа олохгүй идэж мэдээд. Бичсэн. Амаа олохгүй. Би яг яриа болох юм шиг байна. Амаа олохгүй идэх гэхээр одоо тийм. Хөө энэ хашаад ингэж хийчих. Энэ хоёр ч юм уу гэх юм. Амар нус нулимсэн амар гооч тийм шүү. Бичихгүй гэсэн тийм. Нөгөө нэг азгүй өглөө гэж бас байт юм биш үү шүү. Одоо нөгөө азгүй санахгүй өглөө гэж. Нөгөө нэг нэг жалганд нэг хүн ингээд баажис юм байна л та. Тэр чинь нөгөө нэг мотоциклтай хүн явж байгаа. Мотоциклтай хүн явж байгаа. Тэр жалга гэж мэдхгүй нөгөө жалга руу ч ороод орохдоо нөгөө нэг баажис хүний мөргөд алдсан. Аа. Тэр чинь томсоргоо осол байхгүй юу? Явчлаарэ. Оо та. Нэг нь амар гоё ингээд бэ хүн гэжсэн чинь. Харин тийм хүнээс нь тариа. Тэр үнэн тэр яг ямар буруу юм шин чи. Зүгээр баас л аахгүй. Тэ? Магадгүй яа жалан дахэсгүй. Бачаа чи сансрыг өгөхөлт. Оо орой бариад. Хинч мотоциклтэй тийш өгсөнгөө. Ай чи дараа нь нэ намаа сайн бодчих байгаарэ. Намаа миний нэг нуруу руу осон сайлг орчдээ шүү дээ. Тэгээд чи та батчих авахгүй жоглон дахтаа ч гэсэн сайн хойшоо авчиж яваа. Яа тийм ямар амар сони юм бэ те. Тийм зүтгэж чад тагээ санамсаргүй юм болчих жоо. Тэгээд сая өөр нь бас дөлгөөнийг нүд рүү бас баншныхаа гурлыг хаах гэж байна. Бачлаарэ. Чи заах ирээд байгаа юм шүү. Юу над руу хаач хаал идэх юм бол. Тэгээд өнцгөө тааруулсан те. Яг хаал идэнгүүт нь баас ярээ. Энэ чинь миний заван зан шүү дээ. Чам цай уу дээ. Тий, би цай л уу. Цай л уу шүү би. Шидэх гээ. Банш no need банш. Тий, банш ирэх гээ. Банш ч хоёр л байх гэдэг цай л уу. Их чин өөрийнхөө сүгэр сүссэн их хоёр л уу. Тий, их чин сайхан төрсөн. Сай чинрээд исэн. Жохон чи гэрлэг юм уу? Дээр шиг юм. Сайн сайн таа син чи ингээ яаж хорч. Тэндэг үү? Шихан суу амар тосдог. Тэндэгүр нь хөвөд байгаа сте. Тэр ч бараа маахгүй уулаа сайн уурс. Ямар сайн сайн дэвс. Цайл ууч. Правда мун нацсан. Хот л одоо салахгүй юм даа. Зуур, зуур хөтөр. Одоо чамаа гаргараа дагаалцгаая. Мемэр гаргана. Ёо!
дараа юм бэ? Их чинь сайхан дурсан гэж яриаддаг. Гэртээ очиод дахиад өөр залгуун тухайн нүхтэй хас. Нөө чинцоо, чинцоогоос гадна номоо гэдэг. Номоо чинцоо, номоо над руу. Номоо бүр мем руу дараасан. Тэгэхээр яг уу. Хороо ямар сонирн бүрэн бүрэн. Яа, юм ярьж байхдаа ингэж заавал энэ зүрхтг нь хэвээр хоруугийн жом юм аа. Яг миний амнаас амар их юм гардаг. Заарсан юм би. Миний амнаас амар их юм гардаггүй ч гэсэн. Дандаа хогоо юм. Тийм ээ. Та хоёр ч бас гүргүр хөхтүүд юм аа. Өч наа чин чин тогсон шүү дээ. Наа чин миний юм биш үү? Уухай байцлаа шүү дээ. Мама гүр. Уухгүй. Өөрөө зүгээр чадчаа. Тэл мэлчлээ шүү дээ. Хүм хүм болоод нэг дайлал за хажуутлын айл руу орё. Тэгээд бүгд бүгдийн араас гүйх. Мангад юм. Аа. Одоо намаа. Намаа юу яах? Намаа. Болч гот. Хүхний зур. Наа да. Түгэрээ. Наа да. Хүний зур шт. Хүний л амтрал. Би ч одоо өөр хотхих штэ. Эрдэн дотхих штэ. Эрдэн дэлтэрс. Өссөн болсон штэ. Тий, хотолсон штэ. Эрдэн хотолсон. Би зүгэл асан. Угаасаа эрдэн хот гэдэг үстэ. Угаасаа. Угаасаа эрдэн хэм үү? Гүг. Би чаа басаа. Хүй, угаасаа эрдэн хот гэдэг үү? Уган бүр Эрдэнэт хот гэж байгаа. Тэгээ сүултээ Орхон аймаг болсон байхгүй. Намайг нэг оройд оройтон өвлийн амралтаар нэг семестрийн амралтаар Эрдэнэт лөө байхгүй гэсэн чинь манай нэг курс юм охин. Биш танах хаа нэг чи одоо хайчих нь гэсэн чинь. Би Эрдэнэт ах шүү дээ Эрдэнэт юм гэсэн чинь. Хүү тийм үү? Хөтөө юм шүү дээ арал авчраа гэж хэвтээ. Хичнээн уур хурж тэр насагчийн гоонцас тийрч угаагаад. Тэр манайч нэг нэг батд сурдаг байж од нутг руу дорнт руу явах цагт над орж бас зүүн бүсмөстэй том шүү дээ болно. Дорнтын хөл тий. Чаа уусан хоцсон чи ангийнхын нутгад тийснэ. Үе тий та нутгад та халуун бүсмөс байд юм уу? Яг тэгж асуудаг. Хүмүүс ингээд ажилдаа мориор явдаг уу гэж хэлсэн. Харин хүмүүс юм яасан тий. Тий. Одоо хэдэг байх вэ? Тэр нь бол дээдээс зүүн тийш. Дорнч мэл очих мэл бас том шүү дээ. Тий. Хөтөлсө дорнт миний тал орно заа. Дөр орно заа. Скватер аягүй гойлцсан гэсэн тий өгчөөд. Скватер бас гайгүй. Хоёр хүн үнийг гойлсан байл. Скватер бол дараа гангалуул явахгүй. Зарим нь хот гэдэг болцсон уу тий? Ер нь одоо яах вэ тий л одоо бол донд аймагаараа явах уу? Тэгээд чаалсан гэж. Чаалсан хот гэдэг бол тий уг нь тэр аймагт юу гэж. Тэгээд чи чинь хот гэдэг нь шүү дээ. Сарнэ. Самбу гэдэг нэр байвал яаж тайлбар? Батам уу? Тэр батам самбу. Батам самбу. Аа. Батам самбу. Чамайг тхий бол би та таахгүй юм ин гэхэр ч жоо. Самбу. Аа зүгээр ингэж хэлж. Самбу. Самбу гол яг амрах нь шүү дээ. За. Самбу уусаал ингэдэж шүү дээ. Энэ дөлгөөний хэсэг тал таадаг шүү дээ. Зургаар авах юм байна. Тийм үү? Тийм. Сам зураад бууж байгаа. Юу тийм үү? Хөөс тэгвэл маа бүрийн нэр мэрийг үрсэл таах юм байна. Танаа нэг юм хийж таахгүй шүү дээ. Руслан гэдэг. Лан гэдэг. Лан. Тэгж таахгүй. Лан гэж юм байхгүй. Ахтуу гурван баатар. Лан гэдэг чи одоо тэр л үсттэй. Уу яриагаар бол таарч штэ. Мөнгөн лан. Мөнгөн лан. Алтан мөнгөн лан. Яриагаар шууд ярьчих юм бол болтноос ингэж хэлбэл болохгүй штэ. За одоо энэ яг нойлын цасыг хин нэг нэг рүү шидэн. Тэр хүн асуултанд хариулж шүү дээ. Тэгээд дараагийн асуулт дээр шидэрээд. Толгооруу шидэж байгаа юм уу гэдэг. Тийм биш гоё. Одоо нэг гоё өөр юм яри. Төвийн үр нэг аймаг амьдралын нэг юм юу гэвэл. Пинсал тал руу орчих. За тэгвэл энэ өөр тэндний суглуулах юм уу гэсэн. Тэр суглуулах нь хамаагүй юм уу? Ганцаар юм шүү. Хахад суртал өгдөг. Жидээ даад тий. Манай бүхэн таарах юм. Нүгэдэг татрыг тавьчихсан. Ингээд тойроод ийж байгаа юм чи. Одоо би асуулт асуу. Тэгээд шууд ингээд зааж хариулна зэ. За одоо энэ дундаас хамгийн ухаантай хин бэ? Бүгд заа. Хамгийн ухаантай гэж бодож байгаа. Бүгд өөртөө. За зүгээр энэ дундаас хамгийн хөөрхөн хин бэ? Бүгд өөртөө.
Би одоо яг ингэж нэг асуулт яаж вэ? Балжтэй, балжтэй. Хич үгүй. Одоо миний гэрээ. Гүү, энэ чинь бүгээр чинь амар юу болчих штий. Битэри чинь бас сайн мэдхгүй болохоор чинь. Хамгийн гол нь хаа дүр чинь нэг амар. Миний хоёр ярилцгийг гэж. Одоо мэдэхгүй юм асуухгүй. Аа, за, за, за. Юусын май штий. Гой гой асуултсан. За. Аа, юу? Эндрэлэгс таа. Гэс худаа гэлч юу? Худаа гэл. Алта, алта, алта. Алтаа. Ялтаа тийм мэдсэн үү? Яаж дэлдээ? Үгүй хаалга ээж байгаагүй шүү дээ. Юу юм бэл? Үгүй жижигэн. Худлаа ярьж ирсэн. Худлаа ярьж ирсэн. Аа тийм ээ худлаа ярьж ирсэн амар. Ээждээ л худлаар нэг түнхнээс нь хөнгө авчихсан. Аа бас худлаа байж шүү дээ. Ари тийм ээ тийм тийм тийм. Тийм хавгийн муухай байт юм байна. Яа наа одоо ээж үнэ баас. Сүлийн хамгийн сүлийн. Шоц гэж шагаж ирсэн. Бүгд юм сандраад. Яна. Тэ дуусах жоох эвгүй болчих. Яа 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 одоо яах тээ. Манай энэ ч үг юм хүн амт барьцуулах юм яа. А худлаа ярьжсэн ярьжсэн би нөө ээжтэй худлаа ярьжсэн. Цүнхээс нь мөнгө дотлогал. За ээжтэй байж бодоо тийм байна. За ойлгочихлаа. За. Яг ингэж өөртөө дөрөв шийддэг байхгүй анхны үйлс тэгээд анхны үйлс шийддэг. Анхны үйлсэлт нь ямар байсан бэ? Ямар байсан бэ? Ямар байсан бэ? Ямар байсан бэ? Дараг асуулт, дараг асуулт шийдэлт. Чиш юу байсан? Яг нэг зүйл хараад байсан. Үнэхээр шийддэг байсан гэдэг. Шүтэн сал. За та анхны үсэлт нь хийдэг юм бэ? Нэг юм маань шүтгүү байсан. Анхны үсэлт нь хийдэг. Анхны үсэлт нь хийдэг. Үгүй ээ чи шилжчих асуусан. Зариулсан. Ярилцлаа шүү дээ. Гүй шүү дээ. Би харилцав чи. Одоо дараагийн үндэ гэсэн үг юм уу? Гутлын ярьцмаар. Ярьцмаар. А 40 ярьцмаар. Аа дараагийн үндэ. 40 ярьцмаар. Гай хөнгөн хөнгө асуусан маань. Гай асуусан маань. Зурлаад авчихсан уу хамт юу ачих. Гай хөнгө асуусан. Хөнгө асуусан. Зурлаад нэлээ хүндрээ. Миний бүр амар хөөсөн. Сайн намайг. Сайн намайг бас яхад нэ. Би хиттэй байсан. За би яг тийш шидчихсэн. За хизээ ам ус хүлт хүн алгацсан бай. 10 жилдээ. Хим? Хоёр асуулцсах юм уу? Чи намайг юу нэг асуулт юм. Хинийг алгацсан гэдэг шүү дээ. 10 жилийн ойтон ойтон байхтай тий. Хэлсэн яах вэ? За, хэлсэн яах вэ? Одоо сандарч. Зүгээр хаа сандарч зүгээр. За, тэгвэл анхны хайр. Аа. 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 За, чи. Чи. Чамгүй яах вэ? Яа хариулсаа чи юусэн гэж би чинь хэлдэв. Чи ой, асуултандаа хариулаагүй ш над руу ингэж тах юм. Ахни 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 олог цалин юу юм бэ? Аа. Хөөе, юу хийсэн бэ? Аа, кондуктор гэж. Зөв чиж үзчихсэн. Зөв чиж үзчихээ үзчихсэн. Оо, чиш. Мөнгө аваагүй. Хамаа. Цалин гэдэг шүү дээ. Тэр ч авна шүү дээ. Цагт яг цалин авсан тэр ажиллаа хэлсэн шүү дээ. Тэг мөнгө мөнгө. Тэгтээ марцсан би мэдгүй. Юу хийсэн? Праймер дээр үйд оюутан багтаа 2 хоног зөөгч гэдэг тэгэхгүй мэн 40-тэй чор үнэн л юм шиг үгүй амар гоо ойтон багтаа 10 жилтэй юм байна өө бүр 40 таар одоо 50 гар 40 жил юм тэгээ алай одоо тэгээ ариун өгөө талтай хэд ур багтаа оо тийм ээ оо тэгээ ариун ч 50 хүрч байгаа шүү дээ
40 юм шиг харагдаж байна. Ямар байшаар юм бэ? Ой. Бэлла та нар фрэндс дээр өөр хүн. Эсвэл бэлтээ эсвэл өөр хүн биний таалагд тагсан юм шиг юм тэгэл. Харин тийм надад ерөөсөө асуулт олдохгүй наа. Өө тэрний цайны хайц очиж байгаа. Аа, захиал. Захиал шиг тасвал. Өөр хүмүүс гоё хэсгээ хэлээч. Тэ өөр хүмүүс биний хамгийн дуртай хэсэг. Аа. Зангахгүй яа чи хариултаа хариултаа бэлдсэн байна. Хоёо. Хамгийн сайн нэт. Батма. Аа, за хөтлөв. Батма. Тий. Тий, тий, эмгтэн мэдээ. Хамгийн муу найз. Аа, шигээс хамгийн муу найз. Таны суултал. Аа, юу? Гацаа. Оо, би дгээ яах нэ. Оо. Майч. Гэж яа. Хамгийн дургүй юм чи юу вэ? Чиний бизнес. Миний юу? Тийм ээ, миний хөлний хуруу. Тийм ээ, яг зөв та зөв хэлсэн та. Бид ч гэсэн дурггүй. Тийм ээ. Өөр зүйл дүгнэ бас бас байна. Бэр бадууш та хэлсэнгүй энэ үү та? Хэлсэнгүй, хэлсэнгүй. Хэлсэнгүй, хэлсэнгүй. Хэлсэнгүй, хэлсэнгүй бэр бадууш та дурггүй. Хэлсэнгүй, хэлсэнгүй. За дуртай хүмүүс бас тэнд бас сууж юм чинь яаж юм бэ? Зулагийн хамгийн дургүй юм. Хэлсэнгүй. Зулагийн хамгийн дургүй юм. Зулагийн хамгийн дургүй юм. Миний хамгийн дургүй юм юм уу? Би зулагийн хамгийн дургүй юм гэж хэлсэн. А миний хамгийн дургүй юм юу юм? Зулагийн хамгийн дургүй юм гэж аа. Нама тий зүгээр чиний хувьд зулагийн хамгийн дургүй юм нь юу вэ гэж байгаа юм байна л та. Ухаанда. Аим тий одоо. Үгүй. Номогийн хувьд зулагийн дургүй юм биш. Тийм ээ. Зулагаас бодлоор зулагийн дургүй юм нь юу гэдэг юм. Би зүгээр зулагийн хүн дургүй. Аа тийм ээ. Ингэж хараагаа юм шүү. Тий. Харин тий миний дургүй. Аа. Яа яа. Шүтээ. Тэгээ сай урагт юм бол малгай асуулт юм. Сахал. Сахал тайг үү? Сахалтай үү? Сахал. Яа, ми сахалтай юм гэж юу? Хоёр. Би сахалтай юм болоо. Биднес төдөө хүүхд гарах вэ? Гарах вэ? Гарах вэ? Юу наач та? Үгүй наач таавар учраа. Дараагийн асуудал эмээ болмоор байна. Тэрийг би мэдэхгүй. Эмээ болмоор байна уу? Тэр болмоор байна. Өөрөө л мэдээд асуу. Тэрийг би мэдэхгүй шээ. Дүүч мүч хэл болмоор байна. Болмоор. Таавар үүшлээ. Тэр бүр амар ихтэй сая бүр. Гүг манай ахын мессеж одоо 40. Үгүй эмээ болмоор байна. Хайлт өмөлөхгүй юу? Тэр бүр дайны үеийг яаж юм бэ? Үгүй эгөө. Нэр. Их чи үеийнхнийг бүр. Яна наа зөв нухажлаа шүү дээ. Очин барлаа. Тий өнөөдөр өөрөө эхийн сүүгээр хүртэл тайлж амж өгч явах гэж байна. Гэтэ тэрийг бид нэр яг өөрсдөө мэдх юм уу? Тэр эмээ болох уу? Энд гэдэг айгүй. Үгүй үгүй зүгээр. Ата чи. Бүгд хатаа хэлэхгүй. Бүгд амар бодлого шивээ цоо чи. Харин миний бас эмзэг сэтгэл рүү сайн өвшөлчлөө. Тэгээд амар сонин байна. Алгадлаа шүү. Эх төвлий тий. Бүгдүүдээ л юм байдаг. Таны амгийн үнэт зүйл. Үнэт зүйлээ миний хүүхдүүд. Аа. Аа. Гай дөрөв зөвцөх. Аа. Миний одон. Миний дөрөв одон дээр юу? Миний тав дахь миний гитсэн дээ. Ата зураг дахь одон гээ хүүхдтэй. Бодлоо л их чинь хоёр хүүхдтэй. Аа за. За. Бодлоо л их чинь хоёртой гэж. Аа. Хоёр үрээд нэг 12 жил болж байна.
гарагийн үхт хизээвэ. Оо. Хараа дэж гарагийн гэж тээ. А, хитэн үндэс ухаа 2 жилийн дараа. За. За. За 6 жилийн дараа. 6 жилийн дараа сонгоно. Чи ч одоо сэтгэлээ. 13 дөрөвтэй. Өчиг чинь 30 мөлттэй дээр суугаа мө тээ. Агүй. За за би юу асууж ирсэ чи хажим. За за. А ти амьдралтаа орж ирсэн хамгийн эвгүй байдал. А хамраа ухчихгаа за тэр ч гайгүй. Хамраа ухтал гайгүй. А хамгийн эвгүй байдал. Би яах юм бэ шүү. Тэг санаанд ордгүй. За за хараа. Хамраа ухчихлаа. Чам харагцсан. Тэг үүчлээ. Яг би өөрөө хамраа ухчихсан чи төвшөөсөн гэж байгаа чи. Үгүй чи ингэдэг гаццсан. Би гарын даргасан гэсэн. Нэрч мэрлцсэн анхаа цагаа. Энэ нэр тавч аасан дээр. Энэ гаргаж. Тэр сатны ихний ингээ гарч ирснүүд нь жоохон хар мар өнгөтэй. Өвөл яаж нэг утаагаар амьсгалаа. Эхнийх нь ингээ жоохон биесэл чинь жоохон цус мөстэй. Ингээ цустай байна. Амар их ухцсан өгчтэй ингээ. Санаа мороо мороо. За за за. Эхлэ. Тэгэлээ. За явах уу? За. Амир дэш. За. Ариун юм хэмчлэг өгч. Баярлалаа сань хоёр. Аа, номоо дахуулж уусан цаа олон. Номоо нэмэлт хөхний хөтэй. Баримтын компани дээр авчих. Тэгээ тий. Байгууллагын дээр авчих. Тий, байгууллагын дээр авчих. Заа, тэтэ, сайхан нэртэй. Чиний хөхнөөсөө гарам нэг. Үндшгүй юм аа. Тэтэ, одоо биччихвэн хоёр дээр.